Одоо сайд эрүүл мэндийн яамны хяналт төлөвлөгөөний газрын төгсөлтөөр хоёроос асуух асуулт байна. Энэ төсөв хэтрээд байна нэмэлгүүдийн. Нэлээ өөртөө энэ биш тэр хаддар суудлын дээр очсон 2-1 дээр очлоо. Тэгэхээр энд нэг юм байна. Бид нэр эрүүл мэндийн дадлын сангийн одоо төсөв хөрөхгүй байна гэдээ яриад байдаг. Гэтэл орон нутагт болон хотод оронтой хэтрүү гүйцэтгэлийн загварчилтай холбоотой оронтойг өөрсдөө мэддгээр төсвөө зүйс зарсуулж байгаа асуудал байгаа. Энийг одоо шалгаж өссөн үү? Нэгдүгээр. Хоёрдугаар тэр эмнэлгийн бүтц оронтойг шинжилж батлахгүй болохгүй юм байна. Жишээлбэл 150 орчим 250 300 ортой эмнэлгүүдийн яг бүтц оронтойгоор нь оронтойгийн баталж өгөхгүй л энэ эмнэлгийн өрнөөс салах боломжгүй байна. Илүү авс ажилчтай оронтой тэдний нийгэм дадлын шимтгэлд явчихад байна. Тэгэхээр энийг яаж шийдэх гэж бодож байгаа тэр юун дээр ажиллаж байгаа юу? Гол нь одоо эрүүл мэндийн шилжүүлэх ухааны их сургууль эрүүл мэндийн нийгэм бодлогын байнгаараа хамтарч энийг шийдэхгүй тэр нь цаашдаа бид нэр өөр зээлнээс сарах боломж муу байна. Энэ хөдөөд энэ оронтой хэтрүүлэн ашиглаж байгаа юмнууд байна уу нэгдүгээр. Хоёрдугаар одоо өөр зээлтэй эрүүл мэндийн байгууллагад эмнэлгүүд хэр байна? Өөрөө нууж байгаа одоо байгууллагууд байна уу? Энэ талаар асууя. Нэгдүгээр. Хоёрдугаар хөнгөлөлтийн талаар эмнэлгийн хэрэгслийн газрын дарга Эрдэнэ дарга уг нь Ангагийн шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн өдөрлөгөд ажиллаж байсан, цусны төвөг ажиллаж байсан менежмент сайтаа залгаж бодож байгаа. Энэ хөнгөлөлтийн хөдөө дээрээс авч чадахгүй сум багийн түвшинд. Яг хотын төвд аймагуудын төвд олон аптектэй тэгрүүр авдаг. Хөдөөд одоо болгон сум гэхэд аймгийн төвөөс 317 км алслагдсан, хотоос 2000 км алслагдсан газар л да. 10 ширхэг нэг трубкод даралт нэмч одоо нэг 28-аас 30 мянга болж штт. Энийг яаж шийдэх гэж бодож байна? Ямар менежментэд одоо хэрэгжүүлэх гэж бодож байна? Энэ дээр одоо тодорхой асуулт асууя. Одоо сайд хариулна. За бейсэн дээр асуултанд хариулъя. Тэр эрүүл мэндийн байгууллагын эмнэлгийн оронтойтой холбоотой асуудлыг энэний өмнө ярьсан нөгөө салбарын хяналтын асуудал нь салбарын яамдуудтай шилжсэнтэй холбоотойгоор эрүүл мэндийн яамны салбарын хяналтын холбогдох хүмүүсийн яамны шалтгаанууд танд тодорхой мэдээлэл өгөх бах. За ер нь тэр эмийн үн чанартай холбоотой асуудал бол одоо өнгөрсөн жилээс ахуулаад энэ засгийн газрын хувьд нэлээд тийм чухал асуудал болж яригдж байгаа. Энэ эмийн чанарыг сайжруулах, эмийн орц найрлага ер нь стандарт гэдэг юм хангаж гин үгүй юу гэдэг дээр эрүүл мэндийн сайд, салбарын сайд, шадар сайдуудын хэмжээнд бас энэ эмийн чанарыг сайжруулах нь зүйтэй гэдэг дээр бас ажиллаж байгаа гэж ойлгож байгаа. За одоогийн нөхцөл байдлын талаар эмийн чанарын тухай асуудал дээр засгийн газрын хяналт хэрэгжүүлэх газрын зүгээс дотоод хүний нөөцтэй тулгуурлаад менежментийн хувьд шалгалтын ажлыг эхлүүлж байгаа. Тэг яг тэр мэрэгжлийн одоо жишээлбэл химийн орс найрлага тэр элдвүүдэд юмнуудыг бол бас салбарын хяналтын хуучнаар байсан нөгөө мэрэгжлийн хяналтын лаборатори, лавлага лаборатори гэж байсан тэр газар бас илүү мэрэгжлийн дүгнэлт хийх бах. Ер нь бид нар эрүүл мэндийн салбарт энэ олон улсын стандартыг бас нэг яаралтай нэвтрүүлж эмнэлгийн тусламж үйлчилгээ болоод эмийн чанартай анхаарна гэдэг зорилт тавиад ажиллаж байгаа гэж ойлгож байгаа. Мөнгө сайхан сайд шаардлагатай бол бас нэмэлт тайлбар өгөх зүйтэй байх тодорхойлох. За төгс дэлгэр эрүүл мэндийн яамны хяналт шинжилгээ үнэлгээ дотоод аудитын газрын дарга 5 номер асуултанд хариулна. За бийсэн гишүүний асуултанд хариулъя. Төсвийн хэтрүүлттэй холбоотой асуудал бол COVID-19 цар тахлын улмаас үүссэн үр төлбөр
тухай бүр хэдийгээр тодорхой хэмжээгээр шийдвэрлэж ирж исэн ч гэсэн хуримтлагдсан тэр хуримтлагдсан үрдний асуудал өнөөдрийг хүртэл ингээд бүрэн шийдэгдэхгүй улмаас эрүүл мэндийн байгууллагууд бол үртэй гарах асуудал байсаар байна. За юуны хувьд бүтэц орон тооны хувьд бол эрүүл мэндийн байгууллагуудын бүтэц үйл ажиллагааны стандартаар орон тооны доод хязгаарыг баталж байгаа. Гэхдээ манай салбарт 20 оноос хойш хийгдэж байгаа гүйцэтгэлийн санхүүжилтийн реформын гол зорилго бол эрүүл мэндийн байгууллагуудын удирдлагуудад өөрийн хүний нөөц дотоод бусад нөөц бололцоогоо удирдах менежмент хийж оронтойгоо өөртөө шийдвэрлэх ийм боломжууд бол бүрэн нээгдсэн байгаа. Стандарт За нэмж хариулна 5 дугаар микрофон. За стандартаар бол орон тооны доод жишгийг баталж байгаа. Эрүүл мэндийн байгууллагууд энэ доод жишгээс буулгахгүйгээр орон тооныхаа асуудлыг шийдвэрлэх асуудлууд нь бол байгууллагуудад нээлттэй байгаа. Гэхдээ харьяа байгууллагуудын болон өрх сумын эрүүл мэндийн төвүүдийн бүтэц үйл ажиллагааны стандартыг шинжлэх үйл ажиллагаа бол одоо яам дээр хийгдэж байгаа. Тэгээ энэ дээр бол бас тодорхой хэмжээний зохицуултууд орно гэж хүлээж байгаа. За Эрдэнэ баяр. 6 дугаар 1 дугаар микрофон. Эмнэлгийн хэрэгслийн хяналт зохицуулалтын газрын дарга. За та бүхний энэ өдрийн амгалангийн алтхья. Бээсэн гишүүний асуултанд хариулъя. За ер нь Монгол улсад бүртгэлтэй одоогийн байдлаар 3899 эм яг өнөөдрийн байдлаар байгаа. За ер нь бүртгэлийн явц дээр бол зарим нь одоо бас ингээд бүртгэлийн хугацаа одоо дуусдаг. За ингээд сунгах байдлаар өдөр явж байгаа. За яг улсын хэмжээнд 3422 эм хангамжийн байгууллага үйл ажиллагаа явуулж байгаа. За энэ дээр ханган нийлүүлэх байгууллага бол 473 байгаагийн 333 нь яг эм ханган нийлүүлэх байгууллага байж байна. За 33 үйлдвэр байгаа. Тэрний 24 нь бол эмийн үйлдвэр байна. За 2916 эмийн сан байгаагийн одоо 1162 нь бол орон нутагт үйл ажиллагаагаа явуулж байгаа гэсэн ийм одоо сүүлийн статистик тоо үзүүлэлтүүд байж байгаа. За таны одоо сая бас дурдаад байгаа асуудлууд бол бас ер нь бас гардыг байлээ. Тэгээд энэ дээр бид нар бас дотоодоо ярилцж байгаа. За ер нь бодлогын хүрээнд ямар шийдлүүд гаргаж байгаа вэ гэхээр манай За үгүйсэж хариулна 1 дугаар микрофон. одоо бид нар эмийн ер нь гайлаас хил гайлаар орж ирэхээс ихсүүлээд эцсийн хэрэглэгчдээр бүр иргэдэд хүртэлх энэ бүх үйл ажиллагааг одоо хянах энэ LiceMed гэж одоо энэ цахим программыг одоо хөгжүүлээд одоо бид нар яг энэ тестийн шатн дээр явж байна. За энэ програм ашиглалтанд орсноор бид нар яг одоо аль аймгийн аль суманд ямар хэмжээний эмийн нөөц байна вэ? Ядангуяа зайлшгүй шаардлагатай эмийн нөөц хүрэлцээ ямар байна вэ гэдгийг хяндаг тогтолцоог ер нь одоо энэ ондоо багтаагаад бол бүрэн хэрэгжүүлнэ гэж хэлэхэр байна. Тэгээд бид нар бол цаашдаа бол энэ дээр одоо бодлогоор энэ эм ханган нийлүүлэх байгууллагуудыг илүү бас менежментийн зөв хийх, зохицуулах энэ ажлуудыг хийнэ гэдгээр ингэж зорж ажиллаж байгаа.